Babosma, Nachin Zurkset, Sang Babosma, Mana, Batsur Doctor, Munkova, or Tulla, Neutrota, Jitjava, Ninkutum, Lamati, Amniata, Smirish Sangach, Notan, Trati, Jarchras, Yenwood, Lodi, Samuel, Jarag, in which we were to Jena. The Giro Lodot Hunyam Dirtinach, Jarchung, Nigmin Unsin Nigg, Achturkus, Ne, Pichitaho, which in his name. Үндсэн хуулинд бол нэлээд их сайн заалтууд туссан байдаг. Тухайлбал одоо гэр бүлийн ашиг сонирхлыг төр хамгаална гэж заасан. Гэр бүл бол амглан бол нийгэм амглан байна. За тэгээд нийгэм тэр хэмжээгээр айдуу байна. За тэгээд нийгмийн гишүүдийн хоорондын харилцаа ч гэсэн уур амьсгалч гэсэн одоо тэр хэмжээгээр айдуу байдаг гэсэн юм судалгаа гэдэг юм хэлээ л дээ. Тийм учраас гэр бүлийн хууль бол маш чухал хууль юм аа гэдгийг хэлж байгаа юм аа. За хэд хэдэн асуулт байна. Энэ гэр бүлийн маргааныг бол шүүхч болгон шүүгээд чаддгүй гэж. Яг чадхал байх л да салгаал барай л одоо ингээл явчихлаа. Гэхдээ энэ бус дурнуудууд бол энэ гэр бүлийн талаар шүүх маргааныг авч үздэг мэрэгсэн тийм шүүгч нар байдаг юм л. Тэгэхээр энэ чиглэлд манай ажлын хэсэг юу бодож оруулж ирсэн бэ? Энэ чиглэлээр хариулт авъя. Хоёр дагарт нь бол энэ гэр бүлийн маргаан одоо одоо хүүхдийн эрхийг одоо их хэмжээгээр зөрчил хүүхдийн эрх хэмжээгээр зөрчигдж байна. Энд их олон тоо байна л да. Тэгэхээр энэ хүүхдийн эрхийг одоо хамгаалах шиглээр бид нэр юу хийж болох вэ? Хуулинд юу тусгагдж байгаа гэсэн хоёр дахь асуулт байна. Гурав дахь асуулт бол юу гэхээр энэ Монголын харьяатаас одоо өөрөөр хэлбэл 266 гэдэг нь 16 оны тоо байлаа л да. Ер нь энэ тоонууд бол жоохон урд 16 он 10 он гэж яваад байна. 18 оны тоонууд алга байна шүү. Дараагийн хилцүүлгийн явцдын тоонуудаа сайн үзээрэй. Монгол улсын харьяат 266 хүүхэд гадаадад өрчлөгдсөн байна. Энэ саяхан энэ Орсын холбооны улсны гайхтарын болоод ерөнхийлөгч нь шүн засгийн газар дуума оролдуулж бас их том арга хэмжээнд авлаа шүү дээ. Тэгэхээр энэ 266 хүүхдийн хувь тавилан нь хувь заяа нь ямар байдаг юм бол Монголын талаас бас тэрийг үздэг байдаг тийм юм байна уу гэсэн ийм асуулт байна. За дараагийн асуудлын гэр бүл салтын ихэнх нь болохоор энэ орлоготой холбоотой. Шаардлагатай зардлаа орлого нь өгч чадахгүй байна. Тийм учраас бол Монголын төрөөс үндсэн хуулинд байгаа заалтаа хэрэгжүүлж Монголын төрөөс гэр бүлийн тогтвортой амьдралыг дэмжих чиглэлээр одоо юу хийж болох вэ? Юу хийж яана? Цаашд юу хийх вэ гэсэн. За энийг эцэг тогтоох ажил гэдэг юм байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ одоо 2018 онд бараг 400 гаад хэргийг шийдвэрлээ гэдээ ингээд тэр тайлан дээр гарцсан байлаа л дээ. Тэгэхээр энэ маань одоо энд орчин үеийн одоо энэ дэвшил тийм аргыг хэрэгждэг. Энэ үнэхээр бас хүүхдүүд тохирдог юм байлаа шүү дээ. Ер нь одоо тэр эцэг тогтоогоо тэтгэвэр тогтоолгосон хүүхдүүдийн ч одоо үндсэндээ бараг 70% нь тэр тэтгэмж авч чаддгүй гэсэн ийм статистик байдаг юм байлаа. Тэгэхээр энийг одоо яаж хийх вэ? Энийг энэ хуулиндаа сайн зааж өгөөд гэр бүлийн харилцаа нэгэнт одоо ингээд салсан тохиолдол хүүхдийн эрх ашиг яаж хамгаалах юм бэ? Энэ чиглэлийн зөвлөлдөгийг ер нь яаж тогтоосон бэ гэдэг ийм асуултуудыг асууж байна. За жочод ирсэн байна. Улсын хурлын гишүүнд Эрдэнэ нутгийн урилгаар Сэлэнг аймгийн Мандал сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдэд улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс ирүүлэн сайн сайхан бүхнийг үсэрөөё. Энэ дэд хэдэн байнгын хороо дэд хороо хуралдаж байгаа учраас яг ирсэн байгаа шүү. Давхар хуралдаж байгаа учраас ингэж цөөхөн хуралдаж юм байна гэж бити ойлгоорой. За. За юу чин зөрөгсэд асуултан дээр үл. За би Батмур гүшийн асуултанд хариулъя. Тэгээ манайхан бас дээрс нэлээ сайн бас нэмж хариулцгаараа. За би Батмур гүшүүнтэй бол санал бол нэг байгаа. Энэ шүүхээр бол гэр бүл салалтыг бол шийдэж байгаа. А ер нь Батмур гүшүүний санааг ойлгохтой би ер нь энэ мэрэгсэн шүүхтэй байх талаар бас энэ хуйланд орж байгаа юу гэдэг тэр одоо утгаар нь бол хэлж явах шиг байна. Тийм учраас би бол энэ одоо маш их зөв санал гэж ойлгож байна. Одоогийн бидний оруулж ирж байгаа хуйлаар бол гэр бүл салтыг шийдэх хоёр одоо арга байна арга гэж бол оруулаа. За нэгдүгээр асууд нь бол ямар нэгэн одоо тийм маргаангүй бол асуу гэр бүл одоо байгаа бол захиргааны аргаар одоо бас шийдэж явахын зохицуултыг нь оруулж өгж байгаа.
За хоёр дахь удаа асууд нь бол шүүхийн журмаар гэрүүл одоо салтыг шийднэ гэсэн юм одоо бас асуудлыг оруулж ирж байгаа. Гэрүүл шүүхийн журмаар шийдэх юм нь бол нөгөө эвлэрүүлэн жуулчлах одоо бас үйлчлэг одоо явуулах гэсэн юм одоо зохицуултыг нь оруулж ирж байгаа. Тэгээд ер нь цаашдаа одоо бид бол энэ шүүхийн гэрүүлийн одоо асуудлыг маргаантаас асуудал шийдэж байгаа. Мэргэжсэн одоо шүүхтэй болгохтой асуудлыг бид одоо бас хоёр анхны одоо хилцүүлгийн шатанд бол авч үзэх зүйтэй байна гэсэн би бол ийм бол байс үүртэй бол байна. За гадаадад өрчлөлттэй холбоотой хүүхд өрчлөлттэй холбоотой асуудал бол одоо бид рүү хэлсэн одоогийн мөрдөж байгаа хуулиар бол хоёр яамны сайдын хамтарсан баталсан журмаар бол зохицуулагдж байгаа. За нээнгүү хэлэхэд бол мэдээллийн сан бас нэлээд тийм бүрхэг. Хоёрдугаар гадаадад өрчлөгдөд гарсан хүүхдийн араас нь одоо бидний тавьж байгаа хяналт анхаарал одоо ашиг муутай. Яг одоо хүүхдийн ирэх ашиг зөрчигдөж гэнэ үгүй гэдэг талаар бас болох мэдээлэл одоо маш одоо муутай иймэрхүү зохицуулт бол байгаа. Тэгм учраас бол энэ зохицуултыг сайжруулах хүрээнд бол хуулиар одоо хүүхдэд гадаад өрчлөлт холбоотой асуудлыг хуулиар зохицуулдаг одоо болгодоор оруулж ирж байгаа. За манайхны одоог надад гаргаж өгж байгаа мэдээлэлээр бол нэг 17 улсад хүүхэд одоо өрчлүүлсэн байна гэсэн юм судалгаа бол байгаа. Нэг 271 одоо хүүхэд гадаад улсад бол өрчлөгдөж байгаа гэсэн судалгаа бол бий. За ихэнх нь бол нэг Америкийн нэгдсэн улс, Холбооны нэгдсэн Герман улс, Финланд гэсэн одоо орнууд бол 230-аад одоо хүүхэд нь бол байгаа маа гэдэг ийм одоо том мэдээ. Цаашдаа бид нар энэ зохицуултыг нэлийн боловсронгуй болгоно. Одоогийн оролцож байгаа хуулийн зохицуултаар бол гадаадын харьяатын одоо асуудал хариуцсан байгууллагын энд нь бол нэлийн одоо бас орж байх мэдээлэл сан бүрдүүлдэг байх хүүхдийн араас явах анхаарал хяналтыг одоо сайжруулах гэсэн ийм бас зохицуулт бол орж ирж байгаа гэдэгтээ би бол хэлье. За гэр бүл салтын одоо шалтгаан би сая хууль санаач гэж яхаа илтгэж тавьсан хэд хэдэн одоо шалтгаан болвол байгаа. Хамгийн гол нь бол эдийн засгийн баталгаатай холбоотой асуудал бол нэлийн одоос голлох одоо байсур эзэж байгаа гэдгийг бол хэлье. Одоо гин зохицуултаар бол зүгээр одоо бид хүүхдийн мөнгөний тэтгэлгийг одоо хэдэн хувь төлдөг юм бэ гэдэг манайх асуултаар бол 50 орчим хувь нь бол төлжөө 50 орчим хувь нь бол хүүхдийн тэтгэлийн мөнгийг тавьж чадахгүй байна, олго өгөхгүй байна гэсэн ийм асуудлууд бол байгаа. За ер нь цаашдаа энэ хүүхдийн тэтгэлэгтэй хэмжээтэй холбоотой асуудлыг бас хуулийн хилцүүлгийн явцад бас дахиж бас анхаарах хэрэгтэй байх гэсэн ийм бодолтой бол байна. Одоогийн бидний оруулж ирж байгаа төслөөр бол 11 хүртэл насны одоо хүүхдэд бол амжиргааны төвшний одоо 50%-аар, за 11-ээс дээш насны одоо хүүхдэд бол амжиргааны төвшнөр одоо энэ тэтгэлгийн одоо мөнгийг тогтоож яхаар бол байгаа. Гэхдээ энийг бол би бас тийм хүүхдийн эрх ашиг одоо хамгаалалттай холбоотой асууд бүрэн одоо шийдэж чадахгүй байна гэдэгтээ бол санал нэг байгаа. Цаашдаа энэ хилцүүлгийн явцад энэ тэтгэлгийн хэмжээтэй холбоотой асуудыг бас яг эргэж харахад бас гимгүү байхаа гэсэн юм бол бодолтой байгаа гэдэг юм бас хэлээ. Зөв босоод асуудлууд нь манай ажлын хэсгийн нэмээд одоо хариулчихэд хүүхдийн эрх зөрчигдөж байгаа толботой дээр асуудлууд байна. За хүүхдийн эрхийн зөрчлийн асуудлаар 85 дугаар микрофон. За та бүхний өдрийн амгалан гайлтхая. Тэгээд хүүхдийн эрхийн зөрчлийн хүүхд хамгааллын асуудлаар бол бас тодорхой асуудлуудыг тусгаж байгаа. Тухайлх юм бол гэр бүлд хүүхдийн эрхийн баталгааг хангах асуудал дээр бол наривчсан зохицуултууд орж өгч байгаа. За мөн эцэг гэхэд болоод гэр бүлд нь одоо яг хүүхд хамгааллын асуудлаар одоо төрөөс хэрхэн дэмжлэг үзүүлэхөө, за мөн эцэг их байх эрхийг хязгаарлуулсан хасуулсан хүнийг албатан сургалтад хамруулах асуудлаар, за мөн гэрлэгчэд эцэг их асраа хамгаалагч харгалцсан дэмжигчийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж наривчлсан бас зохицуултууд орж өгч байгаа. Тэгээд үүний зэрэгцээгээр эцэг их асраа хамгаалагч харгалцсан дэмжигч нь хүүхдийг эрсдэлт нөхцөлд орхоос урьдчилан сэргийлэх, за мөн эрсдэлт нөхцөлд байгаа буюу одоо нөгөө асрамж халамжийн үйлчлэгэний төвүүдэд амьдарч байгаа гэдэг юм уу, тийм мөн хагас болон бүтэн өнчим хүүхдүүдийн өмчийн эрхийг бас хамгаалахад төрөөс бас тодорхой хяналт зохицуулт хийж байхаар юм зохицуултыг оруулж өгсөн байгаа. За гэр бүлийн доктортой байдлыг хангах чиглэлээр бас тодорхой зохицуултыг оруулж өгсөн. За өмнө бол яг одоо төрөөс гэр бүлийг хэрхэн дэмжих вэ гэдэг асуудлыг бол энэ хуулинд бол тусгаагүй байсан байгаа. Тэгээд бид бол яг төрөөс гэр бүлийг дэмжих хамгаалах асуудлуудыг, за мөн гэр бүлийн талаар явуулж байгаа бодлого үйлчлэгийг гэр бүлд шуурхаа хүргэх одоо хэрхэн хүрэх вэ, ямар үйлчлэгээнүүд байх вэ гэдэг асуудал дээр, за мөн эрдэд гэр бүлийн боловсрал олгох, гэр бүлийн зөвлөгөө өгөх, тийм ээ, энэ нь бол
эдийн засаг санхүү төлөвлөлттэй холбоотой гэдэг юм уу, сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг юм уу, тий? Тодорхой шаардлагатайгаа байгаа зөвлөгөө, гэр бүлийн бүлт зөвлөгөө өгөх үйл ажил үйлчлэгээр дамжуулаад одоо дэмжлэг үзүүлэн зам мөн одоо эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд гэр бүлийн асуудал хэрэгсэн төрийн байгууллага оролцож байгаа байгаа. За үүний зэрэгцээгээр төрөнд хэлсэн эвлэрүүлэн гэр бүл цуцлалттай холбоотой шүүхийн журмаар цуцлж байгаа тохиолдолд эвлэрүүлэн зуучлах үйлчлэг хугацаа нь бол нөгөө эвлэрүүлэх хугацаа, эвлэрлийн хугацаа 3 сар байдаг бол яг энэ гэр бүлийн одоо шүүхийн маргаантай ялангуяа хүчирхийллийн асуудалтай байх юм бол нэг 6 хүртэл сараар одоо хойшлуулж болох гэсэн ийм залтуудыг бас тодорхой байдлаар оруулж өгч байгаа. Би нөгөө Тунгалаг Тамир хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газрын дарга. За дараагийн асуултад удвал зөвлөх хариулна нөгөө эцэг их тогтоох асуудлаар. За хэдүгээр микрофон байна? 87-р микрофон за. За эрхэм хүмүүсийн өнөөдрийн амгалан гэрээ. Тэгэхээр сая түрүүчний асуултан дээр сайд хариулсан тэн дээр нэмээд хэлэхэд яг гэр бүлийн шүүх удвал тий уучлаарай. Удвал хуйлч тий. Гэр бүлийн шүүхтэй байх тухай асуудлыг хүндэж нэлээд ярьсан. Тэгээд энэ бол одоо бас хилцүүлгийн явцад бас орж ирэх байхаа гэж ингэж батжина. За яг эцэг тохиолдолтын хувьд бол манай өнөөдөр техник тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн өмнөхөөс арай илүү болсон. 2009 оноос эхлээд шүүхийн шинжилгээний хүрээлэн дээр 99%-ийн одоо магадлалтай ор тогтоодог ийм боломжууд бол бүрдсэн байгаа. Тийм учраас өмнөхтэй адилхан энэ хүндрэл бас арай гайгүй бий болсон. Тийм учраас эцэг тогтоолт одоо нэгэн эцэгээ тогтоосон тохиолдолд бол тэндээс тэтгэмж гаргуулах мөн тэтгэмж төлөх энэ асуудлуудыг бид нарийвчилж энэ хуулиар зохицуулсан байгаа. Хэрвээ төлөхгүй байгаа тохиолдолд яах вэ гэдэг асуудлыг бид нэр дагалт хуйланд оруулж исэн одоо урдчлаад нөгөө ихний хуйлууд гарч байгаа учраас сая зөрчлийн тухай хуйлын дотор энэ асуудлууд нь ороо шийдэгдэж явж байгаа. За амар цаг шүү. За гэр бүлийн харилцааны олон